За тэгэхээр Монгол цэргийн жавхаа 2015 уралдаан амжилттай зохион байгуулагдаж байна. Өнөөдрийн байдлаар 9 анги бүрэлдэхүүн одоо шалгалтууд тэнцэн үйл ажиллагаа тэмцээнд үргэлжлүүлж байгаа маа. Маргааш бие тамирынхаа шалгалтыг өгснөөр нэгдсэн дүнг Чингисийн талбай дээр 5 дугаар сарын 23-нд гаргана гэдгийг онцолж байна. 2 дугаар шатны шалгалтууд өнөөдөр 013 дугаар ангид боллоо. Нийт 30 гаруй анги бүрэлдэхүүн тус уралдаанд оролцсноос 2 дугаар шатанд 9 анги бүрэлдэхүүн үлдсэн байгаа маа. Үүнд байнгын бие бүрэлдэхүүн буюу офицер ахлагч нар оролцож байна. Тэднийг цэргийн жагсаалын ажиллагаа, бие бэлтрийн стандарт, бие тамирын бэлтгэлжилтийн төвшин гэсэн үндсэн үзүүлэлтээр шалгаруулах юм аа. Энэ удаа манай анги Монгол цэргийн жагсаалын уралдаанд одоогийн байдлаар 4-р байранд явж байна. За энэ бол маш хонцлогтой одоо уралдаан байгаа. Энэ удаагийн уралдаан нь бол бусад одоо өмнө явж исэн уралдаанууд дээрээ бие бэлтрийн индекс, бие тамирын бэлтгэлжилтийн төвшин одоо шалгахаар бэлдсэн байгаа. За үүнд ч гэсэн манай анги одоо бэлтгэгдсэн маргааштай шалгалтад гад бэлэн болоод байна. Шинээр нэмэгдэж байгаа зүйл бол тухайн анги салбаруудын биеийн тамирын тогтцолтой хотхон талбай одоо хэрхэн байгуулсан бэ? Ер нь бие бэлдрийн талыг илүү их анхаарч байгаа. Ер нь энэ талыг ч гэсэн анхаарч бид нэр бол иж бүрэн спортын цогцлбор талбай ангидаа бол байгууллаа. Үүнд залуучууд ч гэсэн өөрсдөө их дуртай байгаа. Талбайгаа маш сайн эзэмшиж байгаа. Одоо удахгүй бас нээлт тэмцээний зохион байгуулалт. Харин бие бэлтрийн стандарт биеийн тамирын бэлтгэлжилтийн төвшинг шалгаруулах уралдааныг 5 дугаар сарын 12-ний өдрийн 9 цагаас зэвсэг түвшний 015 дугаар ангийн биеийн тамирын хотхонд зохион байгуулахаар болжээ. Улмаар үргэлжилж энэ сарын 23-нд Чингисийн талбайд уралдаанд шалгаруулалт дуусч нэгдсэн дүн гарах юм а. Энэхүү уралдаан 3 дахь жилдээ амжилттай зохион байгуулагдаж байгаа. Ер нь бол Монгол цэргийн жавхаа уралдаан явснараа өнөөдөр манай анги байгууллагад үнэхээр одоо ашил багтаа гэдэг нь харагдаж байна. Энэ юу вэ нэхэр анги байгуулгын маань тогтцол ариун цэвэл гэдэг юм уу, эрүүл ахуй байдал тэнд хүн амьдрах таатай нөхцөл бүрдэж байна. Хоёрт орон нутгийн төрийн захиргааны байгууллагаас Монгол улсын төлөв төчин батлан хамгаалалт салбар, тийм ялангуяа офицер ахлагч зэрэг төрүүлчнэрийнхээ нийгмийн асуудлууд шийдэх тэр механизм нь одоо бүрдэж ирж байна. За гурав дахь асуудал бол мэдээж хэрэг иргэн бахархал гэдэг нэг сайхан зүйл байна, тийм ээ. Цэрэг эх орон хүмүүсдээ эдний төлөвшүүлэх гэдэг бол энэ бол өнөөдөр Монгол улсын үндсэн үүрэг. Энэ үүргийг хэрэгжүүлэхин төлөө орон нутгийн төрийн захиргааны байгууллага батлан хамгаалалт салбартаагаа энэ ажлыг ингээд улам жил болгон 3 дахь жилдээ зохион байгуулж явуулж байна. Монгол цэргийн жавхаа уралдаан нэх оронч үзэл цэргийн амьдралыг дэлгэн харуулах зорилготой түүнчлэн цэргийн ангийн эрүүл аюулгүй байдал орчны тогтцолд хэр төвшөнд байгааг харуулна. Үүнээс гадна Монгол цэргүүдийн жагсаалч байдлыг олон нийтэд нээлттэй харуулах гол агуулгатай юм аа.